Монгол улсын хан язгуур эрх ашигын төлөө Монгол хүний сайн сайхны төлөө баатарлаг үйлс бүтээж эгэл даруухан амьдарч байгаа эрхэм хүнийг олон нийтийн санал асуулгад өндөсөн шалгуулах энэ цагийн эгэл баатарууд 2012 шалгуулалтыг улам жилэл ёсоор ТВ 9 телевиз зүүнний мэдээ сонин 4-р жилдээ зохион байгуулах гэж байна. Энэ цагийн эгэл баатарууд 2012.